Дэлхийн зүүн олон улсын байгууллагын сөнгө найхан дүүрэгт хэрэгжүүлсэн 20 жилийн хамтын ажиллагааны хаалтын ёслын арга хэмжээ боллоо. 1990 оноос хойш 2019 оны хүртэл өрхийн амжиргааг дээшлүүлэх, эрүүл мэндийн эмчилгээ тусламж үзүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийн сургалт дамжаа, техник технологи хангах зэрэг олон ажлуудыг хийжээ. Дэлхийн зүүн олон улсын байгууллага сөнгө архын дүүргийн 7 хоронд 20 жилийн хугацаатай тусламж дэмжлэгийн ажил хийж олон үүрэг иргэдэд эрүүл мэнд боловсрол ажлын байраар хангажээ. Тодорхойлбол сөнгө архын дүүргийн 1-5 дугаар хороо болон 2022 дугаар хороонд энэхүү ажлуудыг хийж гүйцэтгэсэн юм а. Энэ 20 жилийн хугацаанд дүүргийн эдийн засгийн нөхцөл байдал, нийгмийн нөхцөл байдал хэцүү байх үед Толгойт орнуудын хөгжлийн хөтөлбөр бол маш үр дүнтэй 20 жилийн хугацаанд хамтарч ажилласан. Эдийн засгийн хүрээнд, боловсролын хүрээнд, эрүүл мэндийн салбарын хүрээнд бүх хүрээг хамарч ингэж ажилласан. Тэгээд одоо жишээлбэл 4,000, 5,000 хүүхдэд банк зэтгэл өгчээсэн байна. Олон сургууль цэцэрлэгийн байруудад бас шууд цэвэр хөрөнгө оруулалтууд хийсэн. Дээр нь нэмээд тусламж дэмжлэх шаардлагатай байгаа бүлгүүдэд маш олон жил доктортойгоор дэмжлэг үзүүлсэн. Мөн энэ хөдөлгөөний зам байгууллагын үйл ажиллагаа үүгээр дуусч байгаа хэрэг биш юм а. Өнөөдөр доктортой байдлын санамж хүчигт гарын үсэг зурх ёслолын арга хэмжээ болсон. Энэ цаашдаа үргэлжлэн олон хүмүүнлэгийн ажил хийх юм а.